Галийн байгууллага нь албаны эрэлж нохой, тусгай багаж техник, эрентгийн тоног төхөөрөмжийг хянал шалгалтандаа тогтмол ашиглаж байна. Ингэснээр бараа тээврийн хэрэгсэл болон хүний бие, эд зүйлс нуусан, хоригдсон хязгаарласан бараа, мас уруулах юм сэтгцэд нөлөөт бодис, мөн их хэмжээний бэлэн мөнгийг улсын хил дээр хууль бусаар нэвтрүүлэхийг завцсан үйлдэлийг илрүүлэн таслан зогсоодгоо. Орчин үеийн техник технологи болон мэргэжлийн албан хаагчдын ур чадварын ачаар хууль бус зүйлсийг хаана хэрхэн нууснаас үл хамааран илрүүлэх боломж бүрэн бүрдээд байна. Тодорхойлбол хувцас, ачаа тээш, хүнсний бүтээгдэхүүн, ахуйн эд зүйл, тээврийн хэрэгслийн эд анги, цаашлаад хүний биед хүртэл нуусан тохиолдлуудыг галийн хянан шалгалтаар тогтмол илрүүлж байна. Иймд иргэд та бүхэн улсын хилээр нэвтрэхдээ хоригдсон хязгаарласан барааг хууль бусаар нэвтрүүлэх, бусдын ятгалаг шан харамжид автаж, дайвар ачаа эд зүйлс авч явахгүй байхыг галийн байгууллагаас анхааруулж байна. Нэг удаагийн алдаа, насан туршийн хариуцлага. Гайлын ерөнхий газар.